Гоё юм байна. Ялангуяа энэ матрешка очиж буудал чинь бол үнэхээр сайхан юм байна. Тав тухтай сайхан буудал байдаг юм байна. Хоол унд сайнтай хүлээн авалт, одоо хүлээж авч байгаа байдал, хувь хүний соёл, бүх юм янзын гоё байна шүү дээ. Одоо дахиад ирэхэд бол яг энэ матрешкадаа л буух юм бол аймаар гоё. Чиний хувьд юу гэж бодогдов? Би бол матрешка айгүй гоё юм байна. Анх удаа тайлбарлаж байгаа дээр бас гүн байна. <laughs> Ямар ч байсан гоё байлаа. Тэгээд өөр буудал яг байдаг л даа, зөндөө буудал байдаг. Гэхдээ матрешка гол яг эднэрийн яг бүр дээдэлдэг хүндэлдэг гоё газар учраас энэ матрешка болж нэрнээсээ ч гадаад байдлаасаа ч дотроо хүлээж авч байгаа ч одоо тэр амрах орчин бүрдүүлж байгаа ч хоол унд нь ч үнэхээр яг аялал жуулчлалын байдал нь тохирсон гоё газар байна. Ярих юм байхгүй. Одоо дараагийн удаа гэр бүлээрээ найз нөхдөдөө ингээ бөөнөрөө ирвэл бүр өшөө ч гоё юм байна. Яг энэ удаа сайхан тухтай ингээл аялаад зураг хөргөө авахуулаад ингээл зочид буудлынхын тэр дотор зохион байгуулалт, хүлээн авалт, хүмүүсийн харьцаа хандлага бол үнэхээр одоо ёстой яах аргагүй дэд зэрэглэлийн эдний одоо бэлгэддэг тийм том зочид буудлын хүмүүс, одоо ажиллаж байгаа хүмүүсийн хувийн соёл хүртэл сайхан байна.